Fantastic Production үзүмж байна. Хүүхэд багчуу та бүхэндээ зориулж, залтүүнэг, хорон санаат чон, ухаанд туулаа, зоригт бамбурш, өсөн хүн, эч шидийн хаа, улаан малгаад нарийн тухай, хэний ч үзээгүй, адал явдалт, хүүхдийн жүжгээр бэлэг барихад бэлэн боллоо. Жүжиг 5-р сарын 31-нд, 6-р сарын 1-2-нд тусгаар тогтнолын ордонд тоглогдох болно. Ивент итгэгч доктор Ролс ирсэн хүүхэд бүр бэлэгтэй. Тасалбарыг Ticket CGMN-с